Цэнгэдрийн ээлж туралдаан шийдвэр гарч сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг зогсоосон шийдвэрээ сунгалаа. Ингэснээр 3-р сарын туршид сурагчид онлайнаар хичээлэх юм байна. Орон нутгийн замыг хаах хэсэг шийдвэр одоогоор гараагүй байгаа. За нөхцөл байдлаа үнэлж байгаад тухай бүрдэн шийднэ гэж онцгой комиссийн дэд дарга мэдээлсэн юм. За сэтгүүлчдийн өдрийн мэнд төргийа. Засгийн газар хурлдж байна. Өнөөдөр коронавирус та халдварын талаарх асуудлуудыг бас хэлэлцсэн. Өнөөдрийн байдлаар дэлхийн 26 орнд нийтдээ 73,000 гаруй хүн өвчлснөөс 1,873 хүн нас барсан. Нийт өвчлөлийн 99% нь 99.2% нас баралтын хувь 99.8% нь бүтэн амьдрал талбарсад байна. За энэ ер нь бол шинжээчдийн үзэж байгаагаар бүгд нарийн хятадар тус өргөн тэмдэглэдэг нь хаврын баярын үеэр халдварын голомт болох Ухаан халдас их олон хүн орон даяараа байлал хийсэн, хөдөлгөөн үйлдсэн. Ухаанаас их 5 сая хүн бүгд нарийн хятадар тус хэмжээнд 84 сая орчим хүн шилжилт хөдөлгөөн хийсэн нь энэ өвчинг нэлээд өргөн тагцтай дэл ирэхэд нөлөөсөн гэж ингэж үзэж байгаа юм байна. За энэ өвчний нууц үе нь нэлээд урт, халдварлт нь өндөр, өвчний дамжих зам одоо болтол бас бүрэн гүйцэд тодорхой биш. Шинээр сурдагдаж байгаа талаар дэлхийн эрүүл мэндийн байгууллага онцлоод энэ өвчнөд тэмцэх бүхэл боломж дарах хэмжээг цаг алдалгүй авч хэрэгжүүлэх, авсан арга хэмжээнийхээ хүчийг сулруулахгүй байх талаар зөвлөмж өгч анхааруулж байгаа. За олон улсын эрдэмтэд судлаачид энэ өвчний тархалт энэ оны 4 сараас за буух магадлалтай гэсэн таамаг дэвшүүлж байгаа юм байна. Ер нь аливаа шинэ гарсан вирус бол хамгийн идэвхтэй үе, дээдцэгтэй хүрэх үе. За тэгээд эмчилгээ дархлаа, хүний биеийн дархлаа болоод эмчилгээний арга нь тэрнтэй тэмцэх явцад бас тархалт нь буурдаг явандаа одоо эмчлэх арга нь олдоод ирэхээр бас энэ дэлхийд дээр тагсан юм аюултай хэмжээнд очих хэмжээнд буурдаг юм зүй өснө тийм явц явдгийм байна. За ер нь манайхаас хятад ажиллаж аялж амьдарч зорчиж байгаад ирсэн нийт 179 монгол хөрний иргэнийг тусгаарлаад шинжилгээ ажиглалт хийсэн, тусгай энэ вирусын шинжилгээнд үйлсэн. Өнөөдрийн байдлаар Монгол улс коронавирустай халдвар идрээгүй байна. 1 сарын 30-ны өдрийн байгуулагдсан Улсын онцгой комиссийн даргын шийдвэрээр байгуулагдсан ажлын хэсгээс мэрэгжлийн 17 байгууллагын 43 төлөөлөл оролцсон ийм судалгаа хийсэн анхны салбар дундын судалгаа хийж үзэхэд шинэ коронавирус халдвар орж ирсэн үед тахах эрсдлийн үнэлгээ манай улсад өндөр гэж гарсан. За 2 сарын 11-нд хийсэн судалгаагаар орчин тойрны нөхцөл байдлаа тооцож дахиад үнэлгээ хийж үзэхэд энэ Монгол улсад зөөвөрлөгдөн орж ирэх эрсдэл маш өндөр гэсэн ийм дүгнэлт гарсан байгаа. За энэ өвчний өөрийнх нь тархвар зүйн онцлог тандалт хяналтын шаардлагын дагуу хүн амын хөдөлгөөн нэмэгдэж бөөгнөрөл ихснээс хойш 2 нууц үеийн хугацаанд буюу 48 хоног хүртэлх хугацаанд өвчлөлийн нөхцөл байдлыг хянах юм, 28 хоног хүртэлх хугацаанд ажиглалтанд байлгах өвчлөлийн нөхцөл байдлыг хянах юм шаардлага гарч байна гэж мэрэгжлийн байгууллагуудаас мэдэгдэж байна. Ийм учраас засгийн газар өнөөдрийн нөхцөл байдлыг хилцэж үзээд 20 оны 62-р тогтоолоор засаг захиргаа нутаг дэвсгэрийн нийт төрийн болон нутгийн захиргааны байгууллага хуулийн хэдийг 20 оны 3 сарын 20-ны өдрийг хүртэлх хугацаанд гамшгаас хамгаалах бэлэн байдлын зэрэгт шилжүүлсэн байсан хугацааг 2020 оны 3 сарын 30-ны өдрийг хүртэл сунгах асуудлыг хилцэж энэ асуудлыг шийдээд тогтоол гаргалаа. Ингэхдээ Монгол Улсын хилийн тухай хууль, гамшгаас хамгаалах тухай хуулийн холбогдох заалтуудыг үндэслээд бүгд нарийн хятадад бол гарсан шинэ коронавирусын халдварын тархалт
Уурахгүй байгаатай холбогдуулан халдвараас урьдчилан сэргийлэх эрсдлийг бууруулах зорилгоор улсын хэмжээнд засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэг төрийн болон нутгийн захиргааны байгууллага хуулийн этгээдийг гамшгаас хамгаалах өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт хэсэгчилсэн байдлаар шилжүүлсэн шийдвэрийг 20 оны 3 сарын 30-ны өдөр хүртэл сунгах ийм шийдвэр гаргаад байна. Одоогоор улсын онцгой комиссар болоо засгийн газар дээр хот орондын хөдөлгөөнийг хаах хорих тухай асуудал яригдаагүй байгаа. А ер нь бол нөхцөл байдлаа дүгнэлт шинжилгээ хийгээд бид нар цагаан сар одоо хүртэл бас нэлээд хугацаа байна. Энэ бол ойрхон дүн шинжилгээ хийнэ. Ингэж байгаад бас энэ асуудлыг ярьж болох юм. Одоогоор ийм асуудал яригдаагүй юм. Зөв зарим аймагуд өөрснөө тийм шийдвэр гаргасан гэсэн мэдээлэл аваад байна. Энэ үнийг бид нар лавлах ёстой. Ягаад гэвэл ийм шийдвэрийг аймагуд дангаараавш зам тээврийн сайдтай харилцан зөвшөөрсөж байж нөхцөл байдлаа үйлдүүлж байж гарах ёстой байдаг ийм шийдвэр гарсан байгаа л өдрийг одоо харж үзнэ. Тэгэхээр сая 3 сарын 2-ын хүртэл ямар дэглэмээр явж ирсэн яг энэ дэглэмээр хичээл сургуулийн байдлыг үргэлжлүүлнэ. Онлайнаар явагдана. За дараа нь 20 тавигдсны дараа энэ алдсан хугацааг нөхөхийн тулд бямгаргуудад хичээлж энэ хөтөлбөрөөс хоцорсон зүйлүүд байл нөхөх ёстой. За дээр нь бидний бас онцгой анхаарч байгаа нэг зүйл бол энэ жил сургууль төгсөх гэж байгаа хүүхдүүдийн 10-12-р ангийн хүүхдүүдийн шалгалттай үйлдүүлээд энийг бас явц сумдаа яаж зах зөвлөхөөр гэдэг бас бид нар ярьж байна. Аливаа ийм вирусийн үед бас энэ вирусийн үед ялгаа байхгүй. Хүний өөрийнх нь дахлаа сайн байх, биеийн хувьд одоо бусад ямар нэгэн эмгэг хөөчин өвчингүй байх энэ асуудал онцгой чухал байдаг. Тийм учраас өнөөдрийн байдлаар албан ёсоор спорт залуудад олон нийтийг хамарсан тэмцээний уралдаанууд зохион байгуулж болохгүй. Тэмцээний уралдаануудыг зохион байгуулалтаар хийж болохгүй. А зүгээр ер нь бас одоо найз нөхдөрөө цуглаад хэсэг бүлгээр цуглаад одоо дасгал сургуулийн их тоглох иймнүүдийг бол албан ёсоор хориог байгаа. Тэд тэсмө фитнесийн залуудыг бас энэ хангаж байгаа. За ер нь ойлгомжтой. Энийг бол нэг нь нэгээсээ асуугаад нөгөөх нь хариулаад байх ч тийм асуудал шүү. Энийг нэгэнт ингэж хил гайлд хязгаарлалт тавьсан энэ тохиолдолд данцхан Монголд ч биш дэлхийн даяараа улс орнуудын эдийн засагт энэ коронавирус халдварт өвчин тодорхой хэмжээгээр нөлөөж эхэллээ гэдэг нь бол та бүхэн бүгдээрээ хэл мэдээлэл хэрэгжүүлж харж байгаа. Энэ байдал Монгол улсад бас ялгаа байхгүй. Адилхан манай төсвийн орлогын байдалд нөлөөлнө. Одоогийн байдлаар бас нөлөөлөд явж байгаа тоонууд судалгаануудаа бид нар гаргаад байж байна. Тэгэхээр өнөөдөр бид засгийн газрын нүгээс хамгийн их анхаарал тавьж байгаа асуудал бол нэгдүгээр энэ өвчинг оруулж ирэхгүй байх урьдчилан сэргийлэх тухай асуудал хамгийн нэгдүгээр тавьж байгаа зорилт. За энийг дагаад хөрөг зүйлүүд гарч байгаа энэ доктор төсвийн орлого буулж байгаа буурч байгаа бүгдээрээ мэдчихэд. За дараа нь энийг яаж нөхөх вэ? Хятадын талтай энэ 20 цэрийн хугацаанд яаж ажиллах вэ гэсэн энэ асуудлуудыг бас бид нэр ярьж байна. Яг төдий нүүрсээ гаргаад эхлэх гэдэг тухай асуудал бол одоо өлсөж яригдаагүй байна. Яг одоо бид нар бас засгийн газар дээр яриад сууж байна. Энэ байдал удаан үргэлжлэх шинжтэй байвал хятад бол энэ 20 цэрийнхаа хугацаа 3 сарын 28 хүртэл сунгацсан байна лээ. Тэгэхээр энэ зөвхөн манайхаас биш хятадын талаас хамаарах асуудал бас болчоод байна. Тэгээ энэ хооронд бид нар яаж одоо экспорт импортоо зөв зохицуулах уу? Төсвийнхаа орлогыг бүрдүүлэх тал дээр хэрэв энэ хооронд дутагдсан одоо дутагдаж алдагдчих байгаа орлого байгаа бол байгаа бол гэж байгаа төрүүлчээс нь гараад гисэн тооцоо хийж үзэж гээд ойлгомжтой бид нар одоо хоол орлого олдог бүтээгдэхүүн маань ингээ гарахгүй болохоор энэ дээр асуудал үүсгэн тодорхой. Тэгэхээр энийг яаж нөхөх үү, яаж дараа дараагийн арга хэмжээ өгөх авах вэ гэдгээ яг одоо бид нар гисэн болоод яриад байна. Тэгвэл үтгэж та бүхэндээ засгийн